Сүхбаатар дүүргийн 4-р хорны нутагт дэвсгэрт амьдардаг 70 настай Зэ гэдэг хүн хаалгаа тайлахгүй байна. Энийг бас шалгуулмаар гэсэн иргэний мэдээллийн дагуу цагдаагийн байгууллагач шалгалтын ажиллагаа хийсэн. Тухайн нутаг дэвсгэрт үүрэг гүйцэтгэгч явсан Тамир 114 чиглэлийн албаагчд очиж шалгалтын ажиллагаа хийхэд хийж тухайн иргэний герт ороход бол 65-аас 70 орчим настай хоолон зүсэгдсэн шаргалтай эмэгтэй гадны нөлөө дайнаас алт зэрэг нэг бол тогтоогод энэ дээр ажлын хэсэг гарч ажиллаа. Энэ ажлын хэсэг маань тасралтгүйгээр 92 цагийн хугацаанд ажиллаж тухайн гэмт хэргийг үлдсэд гэдэг ол тогтоон одоо хэрэг мөрдөн байцалтын ажиллагаа маань хийгдээ явагдаж байна. Тухайн гэмт хэргийг 1991 онд Герман улс төрсөн 24 настай Б гэгч нь үлдсэн болохыг эд мөрийн баримт болон бус зүйлээр тогтоон ингээд шалгалтын ажиллагаа нь хийгдээд явагдаж байна.